이렇게 쓰다 보다 이렇게 지금 젊은 노를 그때 역시 되게 하나 되게 이제 그리스도 와줄 때 그 시절아 망고추당 이렇게 쓰다 보다 젊었다 생각도 이렇게 그때 미칠 것들 망고추당 망고추당 얘기 그때 За сайхан байна уу? Дэлхийн хүчирч их хөсөлт цаг хугацаа 90 үеийн ирсэн байгаа крипто валютын Монгол дахь одоо ингээ 3 дэлгүүр нэгдэв. Ашаа бидний дэлгүүр бол ямар ч байсан яг монголчуудаа залуучуудаа нэлээ хандсан ийм сайхан дэлгүүр байгаа. Зал крипто валютаар байж болно. Крипто валютгүй бидэн мөнгөөч бас үчиг авах боломжтой. А бидний хувьд бол яг одоо өөрсдийн биеэр аль биесээр явж хөдөлгөөтэй авахудаа хийж байгаа их давуу талтай бидний сануулж бидээ тууч нэгтэй монгол хөдөлгөөний брэндүүдтэй хэвэл графикийн монгол болоод тэгвэл яг энэ удаад бол За ерөнхийдөө одоо энэ Ромали гэдэг одоо энэ брендэс бас костюм авлаа. Сарачинод эндээс бас сарачинод авлаа. Курканы арим марижан мэ? Бу лажверти истио, буну истемио, буну истио. Тамар абы конуш. За. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт. OneCoin зоос эзэмшигчдээ, эрхэм хүндэт. Facebook-ийн найзуудаа. Монгол улсад VIP OneCoin shop хэмээх дэлгүүр нээгдэхэд бэлэн боллоо. Дэлгүүрээ нээхийн тулд нэлээд ажлууд их ажил болдгийн байна. Буржигдөр өглөө Монголд ирсэн. Тэгээ ямар ч байсан буржигдөр өглөө Монголд ирээд буржигдөр 5 цагийн зөрөөтэй 7 өдрийн хугацаанд дин дун байдалтайгаар л хувц сумар цуглууллаа. Шинэ жилийн дандаа гоё костюмнууд маш гоё тансаг зэрэглэлийн ер нь бол маш гоё костюмнууд цуглуулсан. Ямар ч байсан би өөрийнхөө өмсдөг костюмнуудаас нилээ их авсан. Их гоё костюмнууд байгаа гэдэг хэлье. За дэлгүүр бол удахгүй нэгдэнэ. Энэ 5 дахь өдөр юм уу хагасан өдөр нээлттэй хийнэ. Гол нөгөө дэлгүүр маань шинэ байранд дөнгөж шинэ ашиглалтанд орж байгаа хотын төвийн маш классик шилэн барилга дотор нэгдэж байгаа. Тэгээ нэрийн хүртэл та нар бол ойлгож байгаа бах. VIP OneCoin shop гэхэр. Тэгээ VIP дэлгүүрээр үйлчлэхийн тулд ямар газар байрших вэ гэдэг маань бас асуудал. Монголд OneCoin зоосыг оруулж ирэхэд их үнцэнтэй хувь нэмрээ оруулсан цацрал хэмээх бүсгүйд бас баярсан талархсан илэрхийлээ. Тэгээ манай гэр бүлийн саналыг хүлээж авч одоо энэ сайхан боломжийг Монголын ард түмэнд нийт coin зоос эзэмшигчдээ тэ coin зоосыг энэ оролцуулж бас чанартай бараа бүтээгдэхүүнүүдийг нийт 13-аас 16 мянган OneCoin зоос эзэмшигчдэд хүргэх эзэмшсэн байгаа хүмүүстээ бодит хэрэглээ болгох зорилгоор бас нилээдгүй их санхүү мөнгө гаргаж бас зориг гаргаж сэтгэл шулуудаж өнөөдөр Power бид нэр хідэн төргөөр худалдаж авцгаалаа. Гэтэл таны нэг coin, нэг ширхэг coin зоосыг чинь
80,000 төгрөгөөр үнэлж өнөөдөр би тхэн худалдаж авч эргэлтэнд оруулах зорилгоор өнөөдөр дэлгүүр маань нээгдэж байна. Дэлгүүр энэ хассан юм уу? Энэ 5 өдөр бол аль бисаа нээлттэй хийн. Телевизээр аянда гарна. Нээлтийн мэдээ телевизээр цацагдана. Тэгээ хамгийн гол нь одоо хамгийн тансаг зэрэглийн маш гоё чанартай. Тэгээ би ямиг эргэжтэй хөвцнүүдэл маш сайн мэдэж байна. Эмэгтэй хөвцнүүд үн ханшиг би бол сайн мэдэхгүй байна. Яагаад бол цацрал нэлээд сонголтууд хийж авсан. Би өөрөө бас сонгож авсан. Үнэлгээнүүдийг бол цацрал битээрээ тооцчиж гаргана. Энэ holiday гэж байгаа шүү дээ. Өмбөрийн ойдлын. Түүний цаана нэг гоё шилэн барилга байгааг харж байна уу тэр? Эмен Таур гэж. За. Эмен Таурын 3 давхар 305 тоотод манай дэлгүүр маань аль бисаар нээлттэй хийнэ. Эмен Таур гэдэг бол маш тансаг зэрэглийн барилга байгаа. За энэ байршил нь бол та бүхний Монголын ард түмний бүгднийхэн сайн мэдэх Тэнгэс кино театрыг бол та бүхэндээ мэднэ. Тэнгэс кино театрын яг чанх урд талд байрлах Эмен Таур гэж одоо тэр сайхан шилэн барилга. Дээр тэнд өгдөө. За пистол бол ийм их том хангалттай хүлээлгийн пистолтэй. За нийтдээ манай өнөөдөр энд тасга юмнууда хийгдсэн. Тэгээ одоо эмүүс шихаа бүх юмуд өнөөдөр яг энд бүрэн гүцэд хийгдэж дуусна. За тэгээд өнөөдөр оройноос эхлээд тавилгууд аль бисаа өсөлтүүд бол хийгдэж хэлнэ гэж стуулъя. За дүнгийн шинээр одоо ашиглан дараад хот тохроос нь явж байгаа. За ингээд нийтдээ нэг 51 м квадрат ийм VIP дэлгүүр таахынд нэгдэж байна. Тийш дээ, шеэр хийж, комент бичээд хямдралаа авъя. Зөв зөв зөв. Ерөөсөл тэр ч дээ хүн болгоны нэгдүгээр ч дээ шеэрээ хийгээрээ, дараанд нь коментээ бичээрээ. Тэгээд үнсэндээ яах нь вэ? Лайк дараа тэгээд үнсэндээ яаж байгаа вэ? Хямдрал зориулээд 1000 хүнд үнсэндээ нээлтийн дээр зориулээд нэг ширхэг 1000 хүнд 80,000 төгрөний хөнгөлөлт буюу тий нэг банкойн зоосч одоо бид нар 80,000 төгрөг таахнаас одоо авах гэж байгаа шүү дээ. Бодож талтай авалтууд хийх гэж байгаа. За. За цацар сайн хамсна. Сайн байна. Сайн байна. Таамжчсан крипто айлууд буюу банкойноро талтай үйлчилгээ хийдэг дэлгүүрийн нэгэд одоо бэлэн болсон. Байна. Өнөөдөр бол засварын ажил хийдэг чинь. Энэ 2 хоногт бол засвар хийдэг баг. Тэгээ уцунараа бэлдээд 5-5 сар зэрэггүй нээлт хийчих баха. Бүгдээрээ хэрж үйлчлүүлээрээ. За, гол coin байхгүй хүн coin өгөх юм уу гэж байна. Аха. Үндсэндээ coin-гүй хүмүүс хөтлөх бидний үндсэндээ үйлчлэгээ үзүүлэнгээ 80,000 төгрөний бодит хямдралуудыг бол үзүүлнэ гэж байна шүү. За, лайм хадгалчна гэдгээ бас альбас хэлье. Сайн байна уу аха. За, батцгийг манай батцгийг олж иж шүү. Зөвхөн нээлтэн дээрээ үнхүү үйлчлэгээ үзүүлэх үү? Яг ер нь бол 1000 хүн бол нэг өдрийн дотор бол орж ирэхгүй шүү дээ. Тэгээд эндээс үйлчлэх гэдэг нь үгээр нийтдээ шеэр хийгээд коммент бичсэн ихний 1000 хүнд үндсэндээ яг 80,000 төгрөний бодит хямдралыг бол үзүүлнэ гэдэг нь бас дуулгая. Хамтдаа нийлээд үндсэндээ энэ сайхан VIP дэлгүүрээр үйлчлүүлээрэ. Тэгээд ямар ч сан крипто валютыг эзэмшдэг бүх хүмүүс маань болдож байгаа асар том боломж бол одоо энд нээгдэж байна гэдэг хэлий. Крипто валют эзэмшээгүй найз нөхдөдөө бас тааглаараа тэр хүмүүс маань нээлтэн зориулаад ихний 1000 хүнд ямар ч байсан 80,000 төгрөний бодит хямдрал буюу нийтдээ 80 сая төгрөний хөнгөлтийг таа хүндээ идэлүүлэхээр зорж байна. За тэгээд бүгдээнд нь бол амжилт төсөө. Тэгээд Эмен Таур дээр бид хүм одоо өнөөдөр ямар ч хэлсэн тавилгууд засварууд одоо орж ирж байна. За тэгээд үндсэндээ өнөөдөр бол тавилгууд бол аль бисаар өсөлтүүд бол хийгдэж эхэлнэ. Өнөөдөр маргааш бол 2 өдрийн туршид бол тавилга өсөлтүүд хийгдэнэ. За тэгээд үндсэндээ хаяг реклам тэгээд бүх юмудаа ингээ байршаа тэгээд ямар ч хэлсэн юм уу. За 5 дахь өдөр бараг амжуул нээ чин амжихгүй бол хагас өдөр ихэд нээлттэй бол аль бисаар хийгээд нийт coin зос эзэмшигчд болно. Нийт одоо монголчуудаа бас Facebook-ийн найз одоо крипто валютаа үйлчлдэг дэлгүүр аль бисаар нэгдэж байна. Крипто валютгүй байсан ч гэсэн нээлтэндээ зориулаад ихтэй эмхтэй төрх утасны дэлгүүрийн нээлтэн таах нэг өрж байна. Тэгээ таах юм байна.
шинэ жилийн хэ утаснууд ирж аваараа. Тэг амжилт хүсье. Тэнгис кино театрын чанх уртал MN5.